Их баярын залба 4 настай бяцхан гүнж залба Эрдэнэт хотын бэлзуухай цэцэрлэгт сурдаг. Ягаан өнгөн дуртай, түүний дуртай хоол нь испагети. Залба пепа тороогоор тоглох дуртай. Ирээдүйд хүмүүсийн аюулаас хамгаалсан супер баатар болох хүсэлтэй. Ирэлхэг зэрэгтэй супер ахин болоорой. Найдсаа амжилт хүсье. Сайн. Ана гүнж хөрхөн найзыг хин гэдэг вэ? Залба. Залба, залба эд настай вэ? 4 настай. 4 настай. Хөй, залба. Ээ. Чи хаанаас ирсэн? Хотоос ирсэн. Аа, хотоос ирсэн юм уу? Эрдэнэт гэдэг чинь бүр хотоос хадраад байна шүү дээ. Тийм ээ нэ за. Тий. Найза, Эрдэнэтээс наашигаа удаа явсан уу? Хурд ясаа. Тийм үү? Оо, машинаар ингээл үүн гээл дахиад ирсэн үү? За, манай хөргөн найз чинь ямар гой хувцастай юм бэ? Ийм гой хувц хий авч гисэн юм бэ? Ээж. Өх, иргдэн ээ за. Иргээрээ харын ээ зин. Оо, за наашаараа. Ямар гоё юм бэ? За, ямар яв ястэй ирсэн бэ нэ за. Дуу шулаг айлг. Аа, тэгвэл Эрдэнтийн найзынхаа авьяасын үзнэ. Аа, ингэ эхлээд найзууд нь дууг нь сонсөйд хөө. Яа, тэгээ дуу дараа. Өглөө басаа тантай зугаална, өдөрлөн тогноо наатай бүжиглэнэ. Миний хайртай нохой саки чи миний дотны минэс. Хонхны дугаар хавхаа хуулцна, хүлийн жимэн чигэн зор дулсна. Миний хайртай нохой саки чи миний дотны минэс. Саксаки чи бүжиглэрэ. Саксаки чи туслары, саки су, саки хипт, саки бос, саки чи ухаантай сайн ахай. Хүлөөргөд хүнтэй мэндэлнэ, хүгнэм сосоод хамтад уулна. Миний хайртай нахай, саки чи миний дотны минэц. Ямар айна туу ээ! Миний найз чинь нохой нь бүр юм зөндөө хайртай юм уу тийм ээ? Тий. Зөв үү? Нохойтой юу? Нохой байхгүй би нохой авахыг хүсдэг. Тийм үү? Тэгвэл манай найзын хүсэл биелэх болтгой тийм ээ? Аха. За, найзын маань хүсэл гоё биелэх баха. За, найз маань одоо ямар авьяас үзүүлээ? Шүлэг уншин тийм ээ? Шүлэг. Тий. За, тэгвэл манай найз шүлэг уншаарай. Дэ хасаг тембен дэвэртэ хорой маны химжээтэ улан нари үнтэ үр түвшэ тэрвэндэ арман цанын догдохтэ алдар өргөө хүү ташиг хүүчтэ хүрэн царан хатавтэ хүүдэн шаг багантэ хүч чадал чадалтэ самун өнчөөштэ лава цага өргөө Ийм гой дуу шүлгийг хэн зааж гисэн бэ? Багш маань. Багш нь багшийн юм гэдэг. Тэгэ нэрийг мэдэх үү? Мэднэ. Юуг атгаа? Тэгвэл багштай баярлаа гэж хэлээ те. Ийм гой дуу зааж гисэн, ийм мундаг болгосон багштай баярлаа гэж. Миний над анзах даасан тийм ээ нэ? Газар дор гахаа зулцсан тэр юу вэ? Хүмүүс. Зөө. Баяр үргэ. Өөрөөс баяа. Өөрөөс баяа. Тийм үү. Яа тэт ястай зөндөө ястай гой найз юм аа. Ийм гойгүй мундаг найз аа. Хоёр дахь удаа юм болох чоко юм уу гэж байна. Сайн уу нэ за? Сайн. За нэ за. Би одоо энэ хүрдийг эргүүлээд хөрх найзаасаа асуулт асууна. Хэрвээ миний найз хариулж чадах юм бол дараагийн үе болох бэлгтээ өрөө шилжих болно шүү нэ за. Ингээд бүгдээрээ найздаа амжилт хүсье. Амжилт. Хүрдээ эргүүллээ шүү. Мишель. За нэ за. Мишель таарсан учраас миний найз хоёр нардуг дулаарай. Би мэдгүй штеп. Мэдгүй юу? За нэ за. Тэгвэл миний найз Мишелийн цагийг үзээд хоёр нардуугаа заавал сураарай. За энэ за. Яа. Одоо ийм их авьяас үзүүлсэн юм чинь хөрхөн найздаа ивэнт дэвтгчдийн гарын бэлэг өгнө. Миний найз одоо
Мишель дүүг маань 3 долоор нүдэн чангааж байгаа нь шүү. За юу нэ за. За, тааллаа шүү нэ за. 1 2 3. Манай нэт зүрд билэг гарч ир. Аби даби дүүгийн бом. Я, нэтрүүлгийн ерөнхий эвэнт гэвч Чоко Бой чөлөөтэй сэтгэцгээй. Нэтрүүлгийн эвэнт гэвч хаан сүү, хайрын амт гэвч бүгд бүр. Нэтрүүлгийн эвэнт гэвч бяцхан урсын эрүүл арчилгаа. Мала, мала. Бас нэтрүүлгийн эвэнт гэвч Ишкан тэрэд. Олон төрлийн олон өнгийн цэлцгнөрүүд байдаг шүү нэ за. Ингээд авьяаслаг багчууд нэтрүүлгт маань аз холоос хүрэлцэн ирсэн найздаа маш их баярлаа. Bye, bye, bye.